Баянгур аймгийн засаг даргын намын газрын хууль эрх зүйн хэлтсийн 2019 оны онцлог 19 ажил. Бүх нийтийн эрх зүйн боловсролыг дэвшлүүлэх үндэсний хөтөлбөрийн хүрээнд аймгийн засаг даргын намын газрын хууль эрх зүйн хэлтс нь дараах онцлог ажлуудыг хийж хэрэгжүүллээ. Эрх зүйн хөтөч бэлтгэх сургалт. Бүх нийтийн эрх зүйн боловсролыг дэвшлүүлэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд аймгийн хэмжээнд 120 эрх зүйн хөтөчийг бэлтгэхээр төлөвлөж хууль зүйн дотоод хэргийн яам, хууль зүйн үндэсний хүрээлэн, цогц дэмжлэг төв хамтран бэлтгэн боловсруулсан эрх зүйн хөтөчийн гарын авлагын агуулга тулгуурлан аймгийн хэмжээнд төрийн байгууллагын нийт 110 албаагч 10 иргэнийг эрх зүйн хөтөчөөр бэлтгэж гэрчлэгийг гардуулан өглөө. Эрх зүйн хөтөч нар нь иргэд төрийн албаагчдад хууль зүйн анхан шатны тусалцаа, дэмжлэг үзүүлэх, эрх зүйн сургалт сурчлагын ажил зохион байгуулах боломжтой боллоо. Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэлэлцүүлгийг сумдад зохион байгуулав. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлийн төслийг танилцуулж санаа бодлыг сонсох ажлын хүрээнд Монгол Улсын их хурлын гишүүд, Монгол Улсын гавьяат хуульч Лувсан Жав, Монгол Улсын их сургуулийн багш хууль зүйн ухааны доктор Мөнх Сайхан, Улсын их хурлын хууль зүйн байгууллагын хорооны зөвлөх Зул Жаргал, аймгийн иргэдийн төлөөллийн урлын ажлын албаныхтай хамтран сумдад 2019 оны 6 дугаар сарын 17-ны өдрөөс эхлэн зохион байгууллаа. Энэхүү хэлэлцүүлгийн хүрээнд 20 сумын 4800 гаруй иргэд төрийн албаагчид хамрагдаж өөрсдийн санал бодлоо хэлж шаардлагатай асуултандаа тухай бүр хариулт авсан. Иргэдийн үед эрхээ эдэлж үүргээ биелүүлсэн үр өгөөжтэй ажил арга хэмжээ болж өндөрлөлөө. Нээлттэй алганы өдөрлөг арга хэмжээ. Хууль болон хууль сахиул байгууллагуудын үйл ажиллагаа, мэдээллийг танилцуулах, шинээр батлагдсан гарсан хуулиудыг сурталчлах, иргэдийн өргөдөл гомдол, мэдээллийг хүлээн авч шийдвэрлэх, зөвлөгөө мэдээлэл өгөх, төрийн үйлчлэгийг түргэн шуурхаг хүртээмжтэй хүргэх зорилгоор хуулийн болон хууль сахиул байгууллагуудын нээлттэй өдөрлөг арга хэмжээг баруун бүсийн худалдааны төвийн гадна талбайд зохион байгууллаа. Нээлттэй өдөрлөгийн үеэр шинээр батлагдсан хууль тогтоомжийг сурталчлах, хууль зүйн анхан шатны зөвлөгөө мэдээлэл өгөх, хуулийн байгууллагуудын албан хаагчтай холбоотой гомдол мэдээллийг хүлээн авах, архивын давлгааны захиалга хүлээн авах, эрүүл мэндийн анхан шатны үзлэг хийх, жолооны эрх сэрэг, хугацаа болсон иргэдийн материалыг хүлээн авах, эрх сэргийлэгсэн жолооч нарын өмнөлөх болон жолооны өмнөх хүрэгдүүлсэн, солиулсан иргэдийн өмнөлөхийг олгох, иргэдтэй ганцаарчилсан үйлчлэлийг зохион байгуулах зэрэг үйлчлэгийг 338 иргэнд нэг доороос үзүүлж 15 төрлийн 5070 ширхэг гарын явуулгыг түгээлээ. Аймгийн засаг даргын баталсан өдрөмжөөр 20 сумд ажиллах 4 ажлын хэсэг томилогдож 2019 оны 5 дугаар сарын 13-наас 22-ийн өдрүүдэд нутгийн хөгжил иргэн таны оролцоо төрийн байгууллагын нээлттэй алганы өдрөлгийг зохион байгууллаа. Хуульчийн пропон өдөр 2019 өдрөлгийг аймгийн шүүх, прокурорын газар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар, татварын хэлтс, нийгмийн даатгалын хэлтс, хууль зүйн тусалцааны төв, тойргийн натруудч, өмгөөлөгчдийн холбоо зэрэг байгууллагуудыг оролцуулан аймагт хуульчтай холбооны зохицуулагчтай хамтран зохион байгуулж өдрөлгөөр 270 гаруй иргэдэд үн төлбөргүй хууль зүйн анхан шатны зөвлөгөө мэдээлэл өгч ажиллалаа. Мөн олон улсын хүний эрхийн өдрийг тохиолдуулан аймгийн төрийн архивын тасаг, хүний эрхийн үндэсний комиссийн салбар зөвлөлд болон холбогдох байгууллагуудтай хамтран төрийн банкны үйлчилгээний танхимд 350 гаруй иргэдэд хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө өгч 50 иргэнд архивын давлгаа мэдээллээр үйлчилж ажиллалаа. Хонгор нутгаараа бахархын хүүхд залуусын эко аялал. Хүүхэд хамгаалал өвдөгч хүмүүжлийн жилийн хүрээнд сурагчдыг байгалийн үзэсгэлэнт болон түүхэн дурсгал газруудтай танилцуулах, эх оронд сэтгэлгээг суулгах, захим хэрэглэнээс холдуулах, сурагчдын төлөвшөлт, хүмүүжилд иргэд нөлөөлөх зорилгоор хонгор нутгаараа бахархын хүүхд залуусын эко аяллыг зохион байгуулж Баянгур сумын 6 сургуулийн 2402 сурагч 71 анги удирдсан багш нарыг хамрууллаа. Тус аялал нь эерэг хандлага, эерэг ур амьсгалыг бүрдүүлэх, анги хамт олноороо дурсамж бүтээх, дуу бүжиг сурах болоод танин мэдгүй сургалт, хүмүүжил төлөвшил, хорт зуршлын эсрэг хүрээлсэн олон талаар хэмжээтэй зохион байгуулагдлаа. Аялал хамрагцсан хүүхд залуучуудад GS Production-тай хамтран бүтээсэн хайр, театрчлсан лекцийг үн төлбөргүй үзүүллээ. Амжилт дагуулсан 10 сар болцол туралдаан. Монгол Улсын хууль тогтоомж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын шийдвэрийн хэрэгжилтийг хангах, сумдын засаг даргын тамгын газрын эрх зүйн ажлыг сайжруулах, иргэдийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх, гэмт хэрэг зөрчлийг бууруулах, урьдчилан сэргийлэх ажлыг эрдэмжүүлэх зорилгоор амжилт дагуулсан 10 сар болцол туралдааныг 2 дахь жилдээ зарлаж, сумдын засаг даргын тамгын газрын хууль зүйн албаны чиглэлээр хэрэгжүүлж буй үйл ажиллагаа тодорхой үр дүнд хүрсэн байх, гэмт хэрэг зөрчлөд урьдчилан сэргийлэх чиглэлээр хэрэгжүүлж буй үйл ажиллагаа тодорхой үр дүнд хүрч, гэмт хэрэг зөрчлийн тоо буурсан байх. Иргэдийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр тодорхой ажлуудыг зохион байгуулж, үр дүнд хүргэсэн байх зорилтыг дэвшүүлэн хяналт тавин ажиллаж, шалгуултыг зохион байгууллаа. Гэмт хэрэг зөрчлгүй хамт олон болцол туралдаан. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаарх төрийн бодлого шийдвэр, холбогдох хууль тогтоомж, хөтөлбөрүүдийг сурталчлан таниулах,
аль багч ажилтнуудыг эрх зүйн боловсрол, мэдлэг, цахилгаан хариуцлагыг дээшлүүлэх чиглэлээр мэдээлэл, сургалт, сурталчилгаа хийж хамт олноороо архихгүй, тамхихгүй, гэмт хэрэг зөрчилгүй хамт олон болох хөтөлбөөн өрнүүлж бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөрийн хүрээнд салбарын болон тухайн байгууллагын чиглэлд хамаарах хууль тогтоомжийг аж ахуйн нэгж, иргэд олон нийтэд зөрчлөх зорилгоор гэмт хэрэг зөрчилгүй хамт олон болжил дуралдааны өдөрдмжийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга засаг даргаар батлуулан аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон төрийн бус байгууллагууд хөргүүлэн хэрэгжилтийг тооцсон ажиллалаа. Тус болцол дуралдаанд 20 сум аймгийн төвийн төсөвт 25 байгууллага тайлангаа ирүүлж төрийн тусгай байгууллагаас Баян Хонгор аймагт цагдаагийн газар, төрийн аудит, төрийн үйлчилгээний байгууллагаас Баазхан сумын сургууль тус шалгарч өргөмжлөл үн бүхий зүйлээр шагнагдлаа. Амар тайван амьдрал дэд хөтөлбөр. Амар тайван амьдрал дэд хөтөлбөрийг 2019 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг аймгийн засаг даргын захирамжаар батлан холбогдох агентлаг сумдуудад хүргүүлэн хэрэгжилтийг ханган ажиллалаа. Гамшиг ослын үеийн төр цугларах талбайг тэмдэглэжүүлэх ажлын хүрээнд аймгийн хэмжээнд 6 цагийг сонгон тэмдэглэжүүллээ. Иргэн тантай хамт өдрөлийн арга хэмжээг 19 сум, 9 багт мөн архитан согтууртай тэмцэх тухай хуулийн хэрэгжилтийг хангах чиглэлээр эрчимжүүлэлт, хуулийн хэрэгжилтнийг хяналт шалгалт хэсэгчилсэн арга хэмжээг зохион байгуулан төлөвлөгөөт 12 удаагийн хяналт шалгалтыг давхарцсан тоогоор согтууруулах ундаагаар үйлчилдэг худалдан борлуулдаг 1950 аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд хийж 79 зөрчлийг илрүүлэн арга хэмжээ авч ажилласан. Мал хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр ноолуур мал 2019 нэгдсэн арга хэмжээ, дуучин тэмцээн малчтын зөвлөгөөн зэрэг арга хэмжээнд 5500 гаруй иргэдэг хамруулан 5000 гаруй гарын авлага зураг түүц түгээн ажиллалаа. Харигтан согтууртай тэмцэх түүнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр төрийн бус байгууллагуудын дунд төслийн уралдаан зарлав. Харигтан согтууртай тэмцэх түүнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр дараах үйл ажиллагаа явуулах хуулийн этгээдийг шалгаруулах 1 сая төгрөгийн төсөвтэй төслийн нээлттэй сонгон шалгаруулалтын өдөрдөмж зарыг 3 дугаар сард боловсруулан аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 8 төрийн бус байгууллага албан бичгээр бүргүүлэн аймгийн засаг даргын Адров 295 дугаар захирамжаар томилогдсон ажлын хэсэг сонгон шалгаруулалт хийж гэр бүлийн доктортой байдлыг дэмжих зөвлөгөө боловсролын төв төрийн бус байгууллага шалгаж төслийн үйл ажиллагааг хэрэгжүүлэн ажиллалаа. Энэ төслийн хүрээнд өсвөр насны хүүхдүүдийн архины хор уршигын талаарх мэдлэгийг дээшлүүлэх, хандлагыг өөрчлөх, гэмт хэрэг зөрчлийн хохирогч, холбогдогч болохоос урьдчилан сэргийлэх, альва муу зүйлээс өөрийгөө хамгаалах чадвар суулгах зорилгоор төслийн уралдааныг 6 сумын 13-аас 18 насны нийт 1402 сурагчдад сургалт мэдээллийг хийлээ. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх дунд хугацаатай хөтөлбөр. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх дунд хугацаатай хөтөлбөрийн хүрээнд аймгийн хэмжээний улсын чанартай болов. Орон нутгийн чанартай замын байгууламж, тэмдэглэл, гэрэлтүүлэг, бусад хөдөлгөөн зохицуулах, техник хэрэгсэлд үзлэг тооллого хийж замын сангаас 15 сая төгрөгийг шийдвэрлэн шинээр 76 ширхэг тэмдэглэгийг стандартын дагуу байрлуулж ажиллалаа. Улсын чанартай Улаанбаатар Баян Хонгор чиглэлийн хатуу хүчилтэй замын хэсэгт 4 ширхэг модон цагдаа, 1 ширхэг хөдөлгөөн тэргүүлийн автомашин, 2 ширхэг камерын макет, 2 газар анхааруулах самбар, огцом эргэлт бүхий газарт 20 ширхэг чиглүүлэгч шон, 100 м тууцан хашлаг байрлуулан Баян Хонгор Байдргийн гүр чиглэлийн замд шинээр 3 ширхэг самбар, 2 ширхэг хүнхэр тол, 50 ширхэг чиглүүлэгч шон, 3 ширхэг маяг шинээр хийж хөдөлгөөний аюулгүй байдлыг хангуулан ажиллалаа. Эвдрэл гэмтэл техникийн зөрчил, тээврийн хэрэгслийн гэрэлтүүлэг хэрэгсэл, тээврийн хэрэгслийн өнгө үзэмж, ачааны автомашин, ачаа тээвэрлэлт, мотоцикл, гэрээгүй зөрчигч тээвэрлэлт, орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2019, анхаар хүүхэд зам тавьж үгүй, яарад яах вэ? Улсын дугаар, утаа, нэг хором хүлээ, дураараа биш дөрмээрээ, хичээх өдөр зэрэг хэсэгчилсэн болон нэгдсэн арга хэмжээнд 3500 гаруй иргэнийг хамруулан зохион байгуулж 2500 гаруй зураг тууц, гарын авлага түгээн ажилласан. Хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө 81.4%-тай хэрэгжсэн байна. Өсвөр насны хүүхдэд сэтгэл зүйн анхан шатны зөвлөгөө өгөх сургалт. Сэтгэл зүйч оюун бэлэгтэй хамтран Баян Хонгор сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын эцэгхийн төлөөлөлд өсвөр насны хүүхдэд сэтгэл зүйн анхан шатны зөвлөгөө өгөх сэдв сургалтыг 2019 оны 2 дугаар сарын 28-ны өдөр амжилттай зохион байгууллаа. Сургалтад нийтдээ 120 гаруй эцэг эх хамрагдаж, сургалтын үеэр эцэг эхчүүд хүүхдүүдээ ойлгож, харилцах, тэдэнд хэрхэн туслах талаар харилцан яриа өрнүүлж, зарим нь сургалтын дараа сэтгэл зүйчээс тусгайлан заавар зөвлөмж авсан зэрэг үр дүнтэй ажил арга хэмжээ болж өндөрлөлөө. Охин үрийн хайрлын форум.
Тодорхой төрлийн гэмт хэрэг гарч байгаа шалтгаан нөхцөлийг тогтоох, арилгах, урьдчилан сэргийлэх, даслан зогсоох чиглэлээр төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа, ажлын уялдаа холбоог сайжруулах, эрчимжүүлэх зорилгоор охин үрийн хайрлын форумыг Монгол Үйлчилтэй холбооны аймаг дахь зохицуулагчтай хамтран холбогдох төрийн байгууллагуудын төлөөллөгийг оролцуулан зохион байгуулж бага насны хүүхдийн бэлгийн хүчирхийллийг бууруулах, энэ талаар төрийн байгууллагуудын ажлын уялдаа холбоог сайжруулах, хамтран ажиллах талаар зөвлөмж гарч холбогдох байгууллагуудад хөрвүүлэн ажиллав. Аав ээж бие телевизийн нэвтрүүлэг. Орон нутагт хүүхд хамгааллын зарчмыг хэрэгжүүлэх, гэр бүлдэх үүрэг оролцоо, хариуцлагыг нэмэгдүүлж хүүхэд өсвөр үеийг зөв зан үйл, ёс суртахууны үнэт чанарыг эрхэмлсэн бие хүн болгож төлөвшүүлэх, гэр бүлдээ нөлөөллийг нэмэгдүүлэх зорилгоор 2-14-р цэцэрлэгтэй хамтран аав ээж бие цуврал нэвтрүүлгийн зураг авалтыг авч ТV10 телевизээр нийтийн хүртэл болгон ажиллалаа. Авилгын эсрэг хүчээ нэгтгэхийн аян. Хүн суртлаас ангид үйлчлэгийг иргэд олон нийтэд хүргэж байгаа. Сайн засаглалыг салбар бүртээ байгууллагын дотооддоо нэвтрүүлж байгаа тэргүүний арга туршлага, санаачлагыг орон нутгийн хэмжээнд түгээн дэлгэрүүлэх, олон нийтэд мэдээлэх, тэдгээрийг урамшуулах, бусад төрийн байгууллага, төрийн өмчит хуулийн этгээд хувийн хөвшил, иргэний нийгмийн байгууллагуудад үлгэр жишээ дуурайлал болох зорилгоор авилгын эсрэг хүчээ нэгтгэхийн аянг зохион байгууллаа. Аяны хүрээнд сум байгууллагын удирдах албан тушаалтнуудаар авилгын эсрэг бодлогоо гаргуулах, авилгын эсрэг шилдэг уриалгыг аймгийн хэмжээний төрийн болон хувийн хвшлийн аж ахуйн нэгж байгууллагуудад байршуулах, авилгын тандалтын судалгааг иргэдээс авч дүн шинжилгээ хийх, аймгийн иргэдийн төлөөлчдийн хурлын дэргэдэх олон нийтийн хяналтын зөвлөлтөд хамтран төрийн байгууллагад тусгай удирдамжийн дагуу хяналт шалгалт хийх, ил тод нээлттэй хариуцлагатай төрийн үйлчлэгээ сэдвүүд авилгын эсрэг хилцүүлгийг зохион байгуулах, авилгын эсрэг хүчээ нэгтгэхийн мянган залуусын давлгааг захин морьцонд сурталчлах, авилгын эсрэг хүчээ нэгтгэхийн ахлах ангийн сурагчдын дунд флашмоб бүжгийн уралдаанд зохион байгуулах зэрэг олон талд арга хэмжээг амжилттай зохион байгуулж өндөрлөлөө. Ил тод нээлттэй хариуцлагатай төрийн үйлчлэгээ сэдвүүд аймгийн зөвлөгөө. 2019 оны 11-р сарын 12-ны өдөр Хүүхдийн Тэмүүжин театрт ил тод хариуцлагатай төрийн үйлчлэгээ зөвлөгөөнийг зохион байгуулж аймгийн төрийн байгууллагын холбогдох албан тушаалтан, төрийн бус байгууллага, орон нутгийн өмчит компаниуд, төрийн нийгмийн түншлэл, хувийн хвшил, ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдын төлөөлөлд болон иргэдийн төлөөллүүд оролцлоо. Зөвлөгөөний үеэр гарсан зөвлөмжийг аймгийн хэмжээний сум байгууллагуудад хөрвүүлэн ажиллалаа. Баянгар аймгийн төрийн архивын засаг зориулалтын байртай боллоо. Баянгар аймаг дахь төрийн архивын зориулалтын барилга 2019 оны 8 дугаар сарын 27-ны өдөр нээлттэй хийж ашиглалтанд орлоо. Тус барилга нь орон нутагт орчин үеийн архивын стандарт шаардлагад нийцсэн зориулалтын байр бөгөөд 3 давхар 1512.6 м2 талбайтай 498.7 м2 бүхий 6 хадгаламжийн сантай сургалтын болон уншлагын хэвлэлтийн үйлчилгээний гэсэн 4 танхимтай ажлын 8 өрөөтэй хийм болон усан хосолсон галын автомат системтэй тохиолдол хамгааллын болон камерын хяналт гаржуулалтын нэгдсэн систем бүхий барилга болж албан хаагчдад ажиллах нөхцөл боломжоор бүрэн хангагдсан байна. Төрийн архивын лавлгаа мэдээллийн нээлттэй өдөрлөгийг нүүдлийн архив хэлбэрээр зохион байгуулав. Баянгар аймгийн засаг даргын 2019 оны А-дров 84-р захирамжаар төрийн архивын засгаас эргэн төвтэй төрийн үйлчилгээ зорилтын хүрээнд түүхэн данх удагаан, бууцгаан, баацгаан, галууд, жаргаланд, уран булаг, заг, баян лиг, богод, шин жинст, баян өндөр, баян говь, баян цагаан, баян булаг, хүрээн марал зэрэг сумдад үйл ажиллагаа явуулж байсан нэгдэл, захиргаа, ахуй үйлчилгээ, худалдаа бэлтгэл анги, хоршоо, компани одоо ажиллаж байгаа нийт байгууллагын 1970-аас 2016 оны баримтаас ажилласан жилийн болон мал тоолгын давлгаа мэдээлэл олох төрийн архивын давлгаа мэдээллийн нээлттэй өдөрлөгийг нүүдлийн архив хэлбэрээр цагдаагийн тусгай хамгаалтанд дор зөөвөрлөж асуудлыг газар дээр нь шийдвэрлэн 3225 иргэнд лавлгаа мэдээллийг олгож ажиллалаа. Энэ үйл ажиллагаараа нийт 1399 иргэнээс лавлгаа мэдээлэл үзэх захиалга хүлээн авч 1289 ширхэг багц лавлгаа 1919 хуулбар олгож дээрх лавлгаа үйлчлэгэнд давхарсан тоогоор 4606 хадгаламжийн нэгж ашиглан архивын лавлгаа мэдээлэл олгож ажилласан иргэдийн хамгийн их хүлээж байгаа сэтгэл нийцсэн шилдэг ажил болгоно. Хуулийн дээдлийн аян орон нутагт хүүхд хамгааллын зарчмыг хэрэгжүүлэх үүрэг оролцоо хариуцлагыг нэмэгдүүлж хүүхэд өсвөр үеийг зөв зан үйл ёс суртахууны үнэт чанарыг эрхэмлсэн бие хүнийг төлөвшүүлэх зорилгоор тус хилцээс хуулийн дээдлийн аяныг амжилттай зохион байгууллаа. Аяны хүрээнд
гэр бүлийн хүчирхийллийн талаар бие хүн, гэр бүл, нийгэмд үзүүлэх хорог нөлөөг таниулахад хүүхэд өөрийн үзэл бодлоод чөлөөтэй илэрхийлэх, бүтээл сэтгэлгээг хөгжүүлэх зорилгоор гэр бүлийн хүчирхийллийг зогсоож сэдвт гар болон ботоо зургийг оруулаа. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд эцэг эхийн оролцоо сэдвт илтгэлийн тэмцээнийг ерөнхий боловсролын сургуулийн дунд аглагангийн сурагчдын дунд зарлаж зохион байгууллаа. Тус хилцээс 2018 оны 10 сард санаачлан хэрэгжүүлсэн ухаалаг утаснаас татгалзсан аяны хүрээнд манлайлсан Эрдэнэ мандал сургууль дээр бусад ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтан болон холбогдох төлөөллүүдийг оролцуулан сайн дуршлагыг судаллаа. Сайн дуршлагаар аглагангийн сурагчтай ярилцахад хичээлийн цагаар гар утас ашиглахгүй байснаар бидний сурлагын чанар сайжирсан. Гэртээ байхдаа гар утас оролдох нь багассан гэсэн мэдээллийг өгч бусад сургуулиудыг анги танхим бүртийн ухаалаг утас хадгалах хайрцаг барьшуулах талаар чиглэлийг тус хилцээс өгсөн юм а. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2019 оны 60 дугаар зарилгын дагуу Монгол Улсын засгийн газрын 2019 оны 210 дугаар тогтоолоор 2019-оос 2020 оныг хүүхдийн хөгжил хамгааллын жил, мөн аймгийн иргэдийн төлөвлөгөөний хурлаас 2019 оныг хүүхд хамгаалал өвдөгч хүмүүстийн жил болгон тус зарласан билээ. Энэ жилийн хүрээнд аймгийн засаг даргын 2019 оны 9-р сарын 25-ны өдрийн Адров 494-р захирамжаар аж ахуй нэгж байгууллагуудын ажилтан албан агчдын хүүхдийн төрсөн өдөр, ажлын өдөр тохиовол нэг өдрийн цалинтай чөлөө олгох асуудлыг шийдвэрлэсэн юм а. Натроотын өврийг хавсран гүйцэтгэгч нарын баталгааны тэмдгийг шинжлэх ажлыг зохион байгуулав. Натроотын тухай хууль нэмэлт өөрчлөлт орсонтой холбогдуулан 19 сумдын Натроотын өврийг хавсран гүйцэтгэгч нарын баталгааны тэмдгийг шинжлэх ажлыг зохион байгуулж ажиллалаа. Төрийн архив албан хэрэг хөтлөлтийн үйл ажиллагаанд мэдээллийн технологи нэвтрүүлэх, төрийн архивын баримтын захим санд шилжилтийг 74% хүргэлээ. Төрийн архивын сан хөмөргийн баримтыг мэдээллийн технологи шилжүүлэх, бэлтгэл ажлыг хангах зорилгоор төрийн архивын баримтыг иж бүрэн нягтлан шалгалтын дэд хөтөлбөр хэрэгжүүлж ажиллалаа. Мөн хөтөлбөрийн 2019 оны төлөвлөгөөг аймгийн засаг даргын 2 дугаар сарын 12-ны өдрийн Адров 86 дугаар захирамжаар батлуулан үйл ажиллагааны хүрээнд грейд 4 ажилтны цалин, материалын зардал 55 сая төгрөгийг зарцуулж санд байгаа 24 байгууллагын 665 баримтанд иж бүрэн нягтлан шалгалт хийгээд байна. Баянгар аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтс